Надад мим өндөргий та сайхан надж байна уу? Манай 7 хоног бүрийн 5 гарагт танд хүрдэг. Сөүл студид нэвтрүүлэг манд эхлээд бэлэн боллоо. Энэ удаагийн зочноороо бид нар Эрдэнэ болго охиныгоо орж оролцуулж байна. Тэгээ манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж оролцож байгаад баярлалаа. За тэгээ хоёлаа нэг ч гэсэн эхлээд өөрийгөө танилцуулгаас эхлээд явах уу? За сайн байна уу? Намайг Эрдэнэ болгон гэдэг. Яг одоо Солонгос улсад суралцж байгаа. Хэлний бэлтгэл суралцж байгаа. Одоогоор Солонгос ирээд 7 сарын хугацаанд ардаа өгсөн байна. Тэгээд одоогоор яг 18 настай. Тэгээд одоо хэлний бэлтгэлээр ингээд цаашдаа сүрэн Солонгост суралцахаар ирсэн байгаа. За 7 сарын хугацаанд бас хэлний бэлтгэл сурч байна гэж байна. Ер нь шууд 10 жилээ төгсөөд ирсэн гэсэн үг үү? Тэгэхээр 12 дугаар ингээд төгсөөд шууд ирсэн гэж байна. 10 жилээ төгсөөд яагаад ирд суралцах болсон бэ? Энд яг одоо өөрөө сонгоо эсвэл эцэг их яв гэж хэлвөө эсвэл яг юунд төтлөгдөж ин тэр бай. Аа, ерөнхийдөө багахаас эхлээл ер нь л бол гадаадд цорн эсвэл одоо ингээд ах ихч нар ингээд гадаадд яваад амар гой санагдаад ингээд гадаадд сурсан хэрэв би гадаадд сурч хамаа л гадаадд байгаа тийм их хөвчлийг би Монголдөө авчирч чадах юм байна гэсэн яг сэтгэлгээ суудсан байсан болохоор ер нь би гадаадд цорн хэрэв Монгол сурах юм бол ингээд Монголын хамгийн дээд том дээд сургууль элсэ оролцно гэж бодлоотойс. Тэгээд 12-д төгсөөд яг ингээд өөрийнхөө хүссэн Монголынхаа их дээд сургуулийг аваад тэгээд суралцах эрх нэгцэн. Түүний хажуугаар яг 12 дугаар ингээд төгсөөд энэ Солонгос руу явж суралцах эрх нэгцэн болохоор яг алийн сонгох вэ гэж яаж яаж хаад ер нь яг ингээд багынхаа хүсэл мөрөдлийг буюу яг ингээд гадаадад очиод одоо ингээд өөр орчинд очиж хэрхэн суралцгаад хэрхэн амьдрахаа гэдэг өөрийгөө туршиж үзэх хүссэн болохоор хамгийн түрүүнд нэгэ Солонгос руу ирэх сонголтоо хийсэн гэж байна. За тэгээд ер нь бол өөр орон руу ч юм уу тэгээ явах болцол байлаа. Эсвэл өөр яа Солонгосчлтгүй олон орн байгаа шүү дээ. Яг тэгээ яа Солонгосыг сонгоо? Аа, яг одоо ингээд нөгөө манай сургууль болон ингээд манай одоо сурж байгаа Шинанда Яки хоёр ингээд шипи харилцаатай байсан. Тэрхүү шипи харилцааныхаа хүрээнд тэтгэлэгтэй сурагцах боломж олцсон болохоор яг энэхүү боломжоороо дамжуулаад одоо ингээд гадаадд сурах хүсэл мөрөдлөө биелүүлье гэсэн зорилготойгоор ирсэн байна. За тэгэхээр бас л шипи харилцаагаар тэгээд бас олон одоо сурагчдын дундаас сонгогдоод ирнэ гэхээр бас л нэлийн болцлыг бол хангасан байгаах тий. Аа, бас тийм байгаа. За ямар болцлоодыг хангаж яв? 12 дугаар анги хүүхдүүд ер нь төгсөөл их хвчлээ ээ шүгдөг. Тэгээд хвчлэн Монголын сургуулиудаа элсэж ордог. Эсвэл бас гадаад явна гэсэн хүүхдүүд бас сүүлийн жилүүдэд айгүй өссөн байлээ. Тэгээд яг ямар болцлыг юм бэ? За яг болол хэсэл нь ерөнхийдөө гадаадд сурахаар бол заавалчгүй нөгөө визэнд орох шалгуулт гэж байдаг. Дүнгийн чинь дунд заавалчгүй 70-аас дээш хаа 70-75% дээш байх ёстой гэсэн нэгдэр шалгуулттай хангасан. За түүний дараагаар мэдээж тэмцээн уралдаанд орох нийгмийн идэвхтэй хамаалт гэдэг зүйлийг хамгийн түрүүнд хардаг. Ягаад гэвэл яг одоогийн хүүхдүүд одоо яг одоогийн 900 одоо хүүхдүүд ганц хичээл хийхээсээ илүү одоо хичээлээс гадуур хичээл чинь зөвхөн 5 цаг л үргэлжлүүлж байгаа. 5 цагаас 19 цагаас 8 цаг унтж байгаа гэж 11 цагийн хугацаанд юу хийж хэрхэн нийгэм рүүгээ чиглэсэн үйл ажиллагаа хийж байна. Мөн дээрэс нь ганцхан сурахын хажуугаар хэрхэн нийгэм рүүгээ нөлөөлөх вэ? Хамгийн гол нь сураад нэг хоосон нүх ахаар түүнийг одоо нийгэм рүүгээ чиглэлээ хөгжүүлэх өөр учраас яг тэрхүү үйл ажиллагаа нь их чухал жад нийгмийн идэвх чармаалттай байх хэрэгтэй гэж боддог. Тэгээ түүгээрээ дамжуулаад одоо оролцсон тэмцээ уралдаан болоод нийгмийн идэвх чармаалтай ха оноогоор яг ингэж энэ хөө шалгалт юм болцлыг хангасан их үү. Монголд бас ямар нийгмийн ажлуудад оролцож байгаа бас нэлээд хөдөлгөөнтэй хөвгтөөс юм байна шүү дээ тий. Монголд бол ер нь ингээд би ингээд багаас эхлээд бодоод ер нь юм юмруулна гэж яг хөсчих цавцсан хөвгтөөсөн. Тэнгүүдээ одоо ингээд тэн тим тэмцээ болж ин тэн нийгмийн тэмцээ болж ингээд хүн ер нь ингээд өөрийгөө ерөөсөө мэддгүү тийм болохоор нөгөө яг хүмүүс өөрийнхөө ерөөсөө ингээд шин зүйл гарч ирлээ түүнийг туршиж үзээгүй болохоор чадахгүй эсвэл мэдхгүй гэдгээ мэдхгүй болохоор бүхэл зүйлийг би чадж гинүү эсвэл чадахгүй байна уу гэдгээ туршиж үзхийг хүсдэг болохоор ингээд бүхэл зүйл рүү ораад за одоо би энийг хийрэх чадахгүй за тэгвэл өөр юм руу оръё гэд ингээд өнцгөө өөрчлөлт хийжсэн болохоор тэр миний жоохон даваа тал бас юм болоо гэж өөрөө бодоод яг хэрвээ ингээд 10 жилдээ яг тэрхүү зүйлүүдийг ингээд давцсан болохоор одоо тэрхүү зүйлүүдийг туршиж үзсэн болохоор одоогоор яг өөрийнхөө нэг хувийн чадвар гэдэг өөрийнхөө нэг жохон нэг багаас нь таньж эхэлж байгаа гэхүү дээ. За Солонгост ирлээ. Одоо тэтгэлгээр ирлээ тийм. Тэтгэлгээр ирээд хамгийн анхны сэтгэгдэл хэр байваа? Төсөөлжснөөс хэр байваа? Тэ одоо ингээд Солонгост очиход аягүй гой байх байх гэж төсөөлөл ер нь хэр ирвэ?
Солонгост ирээд яг одоо ингээд гадаад хийрэл бүр ингээд хүмүүс амар ингээд шууд ста зүгээр баг тэнгэрийн оронд очиод ингээд амар гоё өнгө лаг өндөр байшаараа тэгэл амар лаг бэн гэж одоо тэгтээ яг жоохон төсөөсөөс жоохон өөр хийсэн. Тэгээд энд ирээд бас хэцүүч үе байгаа. Тэгээд ер нь жоохон өөр хийсэн. Тэгэл ингээд хүмүүс шууд гадаад ирээл шууд орчинд нь очиад хөлийг сурчдаг. Зүгээр ингээд гадаад очиад шууд хүмүүстэй яриад эсвэл одоо ингээд шууд гадаад очиад ингээд яалчгүй их ингээд хүмүүстэй харьцаж байгаа шууд хөлийг сурчна гэж боддог. Бидсэндээ яг тиймэрхүү бодолтой байсан. Тэгээд эрэнгүүт угаасаа шал өөр юм байлээ. Тэгээд ер нь л хаач чадсан хүний хичээл зүтгэл гэдэг зүйл л чухал юм байлээ. Ер нь бол шууд бас ирээд сурна гэхээс хөлийг сурна гэхээсээ илүү бас хичээл зүтгэлийг аягүй сайн гаргасан. Ер нь бол яг сургуулаасаа ер нь ганцаараа тэтгэлгээр ирүүсэл бусад тийм. Бид нэр сургуулаасаа 15 удаа ирсэн байгаа. Тэгээд одоо ингээд 15 удаа хэлний бэлтгэл сураад цаашдаа ихтэй сургуульд 9 он гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За тэгвэл ер нь энэ яг бөөнөр нэг юм гэм бэ те бас олон гадаад хүмүүсттэй найзлж байна уу бас нөхөрлийн ажил хийж А ерөнхийдөө бол ингээд ангида би яг одоогор 2 Монгол найзтайгаа сурдаг. Тэгээд бас нэгээд Вьетнам, Узбек аа тэгээд энэ этгээд тэгээд одоо гадаад оюутнууд байгаа. Тэгээд яг ингээд тэр босад гадаад оюутнуудаас одоо Монгол оюутнуудын ялгар хонцөг гэвэл имиг арай хурдан үлээж авдаг ах гэж боддог. Тийм тэгээд ер нь ингээд суралцаад төхөм. Тэгээд хааж утсан нөгөө үндэстэн гэдгээр илүү хүний хичээл зэтгэл гэдэг зүйл хамгийн чухал юм шиг ер нь л бол тэгж боддог. Аа. Солонгос ер нь бол харахад айгүй хордон дасан цогцсон шинжтэй байна. Ер нь энэ төр чир дасан цогцсод бас хэрэг ихээр байв. Яг дүнгийн 10 жилийн өмнө бас мэдээж одоо 18 тэ хүүхэд солонгос тэрээд яг хэрэг байв. Гэрээ санснаа ээж аваагаа санджээгөө яа. Аа санах үе байгаа. Тэгээд яг одоо би ер нь ингээд 10 жилдээ ингээд ер нь бол нийгмийн тал руугаа ер нь явцсан хөлтэйсэн. Тэгээд нийгэм айл алах нийгэм руугаа ингээд хүмүүстэй илүү харилцах эсвэл одоо хаан тийм шин зүйл болж ийн гэдэг талаар илүү ингээд судалгаа одоо байнгын тэгээд шин зүйл болгонд ер нь тиймэрхүү ингээд жоохон хөдөлгөө ихтэй хөлтэйсэн. Тэгээд энд ирээдсэнд ингээд багын ингээд сурсан зан гэх юм уу. Тэгээд энд тэгвэл одоо ингээд манай монголчууд ямар үйл ажиллагаа хийж байгаа юм бол гээд хамгийн түрүүнд одоо хамрагцсан үйл ажиллагаа гэвэл одоо олимп яг ингээд багаараа одоо солонгос сонирхолтой амьдарцгаая гэсэн гүрвээр дамжуулж буяа ихчтэйгээ цуг одоо олимп явж байгаа. Тэгээд олимп үзснийхаа дараа топ гин хичээл цуугаад тэгээд грин аш гэдэг нэг сайн дүрэн байгууллагатай хамтраад одоо сайн дүрэн ажиллагаа хийж үзсэн. Тэгээд дээрэс нь Шинанда Якиуга одоо логос бонса гэдэг тэднийтэйгээ хамтраад сайн дүрэн ажиллагаа хийж үзсэн. Их мэдчлээ одоо ингээд яг ингээд нэг хүнээр дамжуулаад ингээд танилцал хүрээгээд хилээд яваад байсан. Ааха. Тэгээ өөрөө маш өөрө сонирхолтой байсан болохоор илүү тэрэндээ бас орсон тийм яг одоо ингэ нэг Монголд байсан хим маяга хэрхэн солонгост бий болох вэ хэрхэн яг өөрийнхөө одоо хим маяг тохируулах вэ гэдэг үүднээс л яг тэгэл за тэгэхээр Монголд бас нэлээх олон нийгмийн ажил хийжсэн гэдэг ч гэсэн шүү дээ. Тэгэхээр солонгос нийгмийн ажил хийх Монголд нийгмийн ажил хийх юу н ямар ялгаа байв давуу тал нь юу байв бас сул тал байв байв үчний бодлоор бас А Монголд солонгос нийгмийн ажиллагаа хийх гэвэл мэдээж би одоо ганцаараа яг одоо юу ч мэдэхгүй байгаа хүүхэд одоо нөө нийгмийн ажиллагаа зохион байгуулах гэх юм бол мэдээж хэлний бэрхшээл гэдэг зүйл гарна. За мөн дээрэс нь одоо энд байгаа монголчууд мань хэдлээ хідэн одоо завтай байгаа лээ хідэн одоо хідэн оюутнууд бид бүхэнтэй ингээд цог нэмдэж оролцох үлээ гэдэг тал дээр бас бодолцож үзэх зүйлтэй байна. За Монголоос солонгос байх одоо нөө нийгмийн ажлын ялгаа гэх юм бол солонгосчууд илүү нийгмийн ажлыг үнэлдэг. Яагаад гэвэл одоо Монголд одоо хэрвээ ингээд чи хэрвээ онц сурч байвал болоо чи одоо ингээд хичээл дээр онц сураад ингээд хүмүүстэй ингээд бага харилцаж лээ тэгээ болоо энд харин төвөр нь одоо шал уу чи хичнээн их хичээл зэтгэл гараад хичнээн хичээл дээр онц эсэнсэндээ хэрвээ чи тэрхүү хичээл зэтгэлээ нийгэм рүүгээ гаргаж чадахгүй бол энэ нь бол ямар ч хэрэггүй зүйл гэж өч үзэн. Тийм болохоор одоо хичээл зэтгэлийнхаа хажуугаар нийгэм рүү тэр хичээл зэтгэлийнхаа үр дүнг хандуулах нь солонгос маш чухал гэдэг болохоор сайн дурын үйл ажиллагаа гэдэг зүйлийг солонгос маш сайн хүлэн авдаг гэж боддог. Хүлэн авч байгаа. Тэгэхээр бас Монголдоо очиод бас энэ хүү зүйлүүдээ бас өөрөө одоо гаргаад илүү бас
сайн дурын үйл ажиллагааг илүү хийгээд яваарай. Тэгээд ер нь одоо ингээл одоо сайн дурын ажил хийгээл, хичээлээ хийгээл, тэгээд ер нь яаж ингэ цагаа зохицуулж ийм вэ? Бас цагийн менежмент бас л орхол асуудал. Тэр нь тэгэл 11 цагийн турш чи юу хийж ийн вэ гэдгээс шалтгаална гэдэг жисэн шүү дээ. Чи ер нь энэ 11 цагаа яг яаж зохицуулж ийн? За, ер нь бол миний 24 цаг гэх юм бол 4 цаг нь мэдээж хичээлтэй. Тэгээд өдрийн 8 цаг унтна гэж тооцоолох юм бол 12 цаг. Тэгвэл 12 үлдсэн 12 цагт нь юу хийх вэ гэхээр баа одоо нөгөө одоо энэ MD on radio дээр ирж мөндөөс нь одоо би шинэхэн контент хийлүүлэх гэж байгаа. Тэрхэн контентынхаа талаар одоо бэлтгэлээ хийгээд мөндөөс нь одоо өөрийнхөө хүрээллийг хэлэх мөндөөс нь солонгос цохон байгуулж байгаа үйл ажиллагаанд арай идэгч чармаалтаа оролцохыг хичээдэг. Тэний хаж ор мөн хичээл нөмөө хийн. Ер нь солонгос хэллийг ер нь өдөрт дунджаар хитэн цаг хийж байна вэ? Яг чиний бодсон шиг шууд ирээд орчинд нь хэл сурвуу? Орчинд нь хийс зүгээр сурч хүү эсвэл чи тодорхой хэмжээнд өдөг болгон хичээл хийх цаг гаргаж ийвөө. Бас 7 сарын хугацаанд бас айгүй чангүй хичээл зүтгэл гаргаж байгаа. Тэгээ одоо шууд тофик өгөх гэж байгаа гэхдээ бас айгүй үл хичээл зүтгэл гарсан байх гэж бодож байна л та. Яг солонгос хэлний үед яг ингээд хүмүүс ингээд орчинд нь очиад зүгээр шууд шинэ орчинд очиад зүгээр шууд солонгос үнтэй сайн мэнэ үү ингээд баран монголоор ярьж байгаа шиг ярьчин гэж боддог. Энэ нь бол амар шал өөр. Тийм болохоор одоо ингээд хэрвээ чи монголч гэсэн солонгосч гэсэн чи орчин хамаагүй хичээл зүтгэл гэдэг зүйл хамгийн хэрэгтэй болохоор хэрвээ чи хичээж чадах юм бол одоо орчин хамаагүй суралцж чадна гэж боддог. Тэгээд 7 сарын хугацаанд гэх юм бол за хичээлдээ явлаа өдөрт тогтмол одоо 1-2 цаг эсвэл 3 цаг одоо ингээд аль болох солонгос кино үзэхсэ солонгос дуу сонсох эсвэл одоо ингээд метронд явж байхдаа ингээд үгээ бицээ одоо юм жижигэн одоо үгийн тэмдэгтрээ авч явах эсвэл одоо дүрмээрээ аль болох оролцуулж ярих гэдэг ч юм уу. Миний өөр нь бол ингээд парам жоохон хатуу парам буюу дуудлага. Тийм болохоор нөгөө дуудлагынхаа дасгалыг бас хийж сайжруулахыг оролдоно. Эсвэл одоо нөгөө одоо гадуур явж байгаад одоо сайн дүр үйл ажиллагаа хийжад хүүхдүүдтэй ингээд ярилцахыг оролддог. Тэр тал руу одоо ингээд аль болох одоо өөрийнхөө хэм маягийг бий болгоод тэрхүү хэм маягийнхаа дагуу суралцдаг гэхүү дээ. Тэгэхээр ер нь бол яг тодорхой хэмжээний цаг бол гаргах биш бас амьдралын нэг амьдралын хэм маягаас шалтгаалж бас илүү хэсгэл сурж байгаа гэж болох юм байна тий. Хүн болгоны нөгөө сурах арга бол өөр гэж ярьдаг. Одоо дуун тартай хүн бол ингээд дуугаа сонсоод үгийн дөрөгаал дуугаад болол явбал ингээд амар гоё ихтэй болчдөг. Би болохоор яг тийм хүнтэй эсвэл ярилцчиж эсвэл яг тэрхүү зүйлээ яг амьдралд хэрэгжүүлж ойлгодог болохоор илүү сууж өгдөг болохоор яг тэр тал руугаа л илүү суралцах юм байгаа чиглүүлдэг гэх үүтэй. За, ер нь бол хичээлээс гадуур хөл ажиллагаа нэлээд оролцож байгаа. Бас өмнө бас хөтлөгч хийдэг байсан гэж сонсч байсан. За, тэр талаараас хаалцвал. Яг 9-р 8-р анги 7-р анги та 7-оос 8-р ангита ер нь хөтлөгч хийж үзчихсэн. Мандал телевизгээд телевизэд хүүхдийн нэвтрүүлгийн хөтлөгч хийдэг байсан. Тэгээ хүүхдийн нэвтрүүлгийн хөтлөгч хийж эхлээд мөн дээрэс нь одоо ихтгэл мэтгэл зэний чиглэлээр хичээлдэг болохоор яг тэрхүү зүйлэрээ дамжуулаад нийгэм рүү арай төлхөө гарч ирсэн юм болов уу гэж би боддог. За, ер нь тэгвэл гадаад оюутан бол монгол оюутнуудын ялгаа нь юу багш вэ? Гадаад оюутан монгол оюутан гадаадд сурж байгаа оюутан бол монгол сурж байгаа оюутнуудын ялгаа юм. Тэгвэл монгол сурж байгаа оюутан бол ингээд хэрвээ чи ингээд яг ингээд хэцүү байлаа гэж бодсон бол магадгүй ингээд өөрийнхөө хэлээр яриад ойлголцчихна. Аль би одоо тэгж ээ ийм бичрээс тэгж байгаа юм аа гэд. Хэрвээ гадаадд хэрвээ чи сурж байгаа юм бол ингээд хин хандхаа мэдхгүй амар хэцүү. Тэгэл одоо амар хэцүү хүнд асуудал талгарч ийн тэгвэл хин хандхаа мэдгүй монгол руу ярил мэдээж ээж аван санаа зовно. Тэгээд энд хандлаа хин хандхаа мэдгүй болохоор яг хов хүний хөгжил бие даах чадварт илүү суралцдаг юм болов уу гэж боддог. Гадаадд сурвал тэгээд магадгүй миний хувьд бол монгол сурснаас илүү гадаадд сурснараа би өөрийгөө бие даан хөгжүүлж чадчихаа гэж бодож байгаа. За, бие даан хөгжүүлж чинь ер нь бол энд татуур барьнад амьдардаг уу? Аха, татуур барьнад амьдардаг. Тэгээд бас ер нь аль бас л гадаад оюутнуудтай зөнгө амьдраад явж байгаа гэсэн үг. Өрөөндөө гэхдээ монгол найзтай хамтраад ер нь бол яг хэсэг санд бол гадаад оюутнууд талан байна. За, ер бас айгүй гоё сонирхолтой ярилцлага хийж байна. Тэгээ бас хайлаа комент хийгээрэй.
За маш их магтаалын өгнөд ирсэн байна. Тэгээд лайв хадгалах уу гэсэн байна. Манай лайв бол хадгалагдана. Амжилт мундаг хичээнгөө охин шүү гэд. Манай шав мундаг шүү гэ бас багш нь орж ирсэн байна. За амжилт амжилт гэд айгүй их орж ирсэн байна. Тэгээд одоо ер нь өөр бас хувийн зүгээсээ бас хэлэх үг хэлмээр байгаа зүйл. Одоо яг Монголд 12 дугаар ангиа төгсөөд гадаадд гарьяач гэж бодож байгаа хүүхдүүдэд ер нь бол яг энэ зүйл дээр анхаараасаа би бас ингэж бодож байхад арай өөр байсан гэдэг зүйлүүд нь бас юу байваа. Хэрвээ гадаадд сурахыг хүсэж байгаа бол өөрөө ер нь бол юунд ч гэсэн миний яг чухал авдаг зүйл гэдэг бол яг хичээл зүтгэл. Хэрвээ чи авьяастай байсан чи авьяаскгүй байсан чи хэл сурах магадгүй ингээд авьяаскгүй үнэхээр хатуу бодлоготой байсан гэсэн түүний хичээл зүтгэл гэдэг зүйлээр ингээд одоо сольж болдог. Одоо нөгөө 1% авьяас 90% хичээл зүтгэл гэдэг үг байдаг. Тийм болохоор хичээл зүтгэл гэдэг зүйлээ хамгийн түрүүнд тавиад хүн дээрээс нь хэрвээ гадаадд сурахыг хүсэж байгаа бол боломжоо маш сайн хайх хэрэгтэй. Биднэрт маш их боломж өгдөг. Одоо герман руу явах 100% тэтгэлэгтэй. Хэрвээ та шалгалтаа өгч чадвал тэгээ топли оно. Мөн дээрэс нь хэрвээ өөр оноотой байх юм бол ингээд гадаадд 100% тэтгэлэгтэй. Бүр цаашлаад ингээд сургалтын тэтгэлээс гадна байр тэтгэлэг одоо нэг сарын 600 мянган вооны цай хүртэл одоо тийм тэтгэлэг авах боломжууд өгдөг болохоор тэр бүгдийг хамгийн сайн ирэл хангуул хийж хичээл зэтгэлээрээ мэдээж хүн болгоо ингээд одоо нөгөө өөрийнхөө мөнгөөр буюу одоо нөгөө өөрийнхөө эдийн засгаар илүү одоо ингээд бусдаар ингээд тэтгэлэг авч сурна гэдэг чинь нэг ясны алтан болоод штэ. Тийм болохоор яг тийм тэтгэлийн талаар илүү сайн судлаад хэрвээ гадаадд хэрвээ сурнаа л гэж зорьсон бол хизээч зориулахаас заахгүй яг л тэгээд тэр зорилгоо хотлоо тууштай тэмцээд хичээ зэтгэл гаргасаа л гэж хэлсэн. Чиний хувьд бол бас л тэтгэлэг аюу сайн хайж үзсэн үү? Яа тэтгэлийг бас судалж ийвөө? Ерөнхийд бол яг ингээ багасаа ингээ гадаадд сурна гэж бодсон юмсан болохоор тэтгэлэг тал дээр бас нилээ хайж үзсэн. Гэтэ яг нөгөө мандлах уртаа сургуулалан одоо Шинандаа Якийн сургуулийн шипи ярилцаад очиад тэр шипи ярилцаараа дамжуулаад тэтгэлэг авч ирсэн. За баярлалаа. Тэгээд манай бас нэвтрүүлгийн цаг бас нилээ өндөрлөг бол тийш хандчихин. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэгт манаас орж ярилцах боломжийг бас олгосноо баярлалаа. Тэгээд бас сүүлийн та манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүст бас хэдэн хормыг ч бас чамд үлдээ. Яг одоо яг ингээ өсвөрөн үе гээд яг одоо бид нэр ингээд гадаадд сурж байгаа. Тэгээ гадаадд сурж байгаа болохоор бид нэр энэхүү гадаадын хөгжил төслийг Монгол руугаа чиглүүлээ. Одоо ирээл хамгийн анх нэг зүйл хараад тэр зүйлээ энийг ер нь ингээ Монголд аваачвал айгүй гоё юм байна гэд ингээд монголчууд сэтгэлгээ байсан. Тийм болохоор яг одоо энэхүү монголчууд сэтгэлгээ алдахгүй тэгээ дээрэс нь Солонгос шиг Монгол биш Монгол шиг Монголыг бий болгохын төлөө бид нэр өөрсдөө Монгол сэтгэлгээ гэдэг зүйлийг хамгийн түрүүнд хадгалж авч үлдэх хэрэгтэй. Тийм болохоор Монгол сэтгэлгээг бий болгохын тулд яг одоо бид нэр залуу хүмүүс. Тийм болохоор тэрхүү залуу хүмүүс юу хийх хэрэгтэй вэ гэхээр мэдээж улс орныхоо хөгжил дэвшил яг ингэ шинхэн хандлагаар хандах хэрэгтэй. Тийм болохоор миний хувьд бол хүн болгонд ингээд өөрийн сэтгэлд надаа ингээд том ингээд одоо оюун санаанд хайрцаг гэдэг тэр хайрцагт тэр юу ч хийж чадна түүний хамгийн гол нь юу хийж чадах тэр хайрцагт тэр юу байгаа зүйлийг туршиж ийж тэр хайрцаг одоо нээгдэн. Тийм болохоор тэрхүү хайрцагийг нээхийн тулд илүү их хичээд тэгээд мөн дээрэс нь Солонгос шиг Монгол магадгүй Америк шиг Монгол биш Монгол шиг Монголыг бий болгохын төлөө залуус бид хамтдаа хичээх хэрэгтэй гэж боддог. Тэгээд тун утгахгүй одоо манай подкастаар шинэ контент маань одоо эхэлнэ. За тэрхүү контентндаа бас бэлдэж байгаа. Тийм болохоор яг ингээд хичээл зүтгэлээрээ одоо илүү их зүйлийг шинээр бий болгоод одоо би биш бид гэсэн сэтгэлгээ хөгжүүлвэл илүү дээр юм шиг санагддаг. Яг тэгвэл одоо би ганцаараа байх юм бол ингээд 100 хүний өмнө гарчаад орилоо явбал хит сонсохгүй. Харин одоо 100 хүний өмнө 10, 20 хүн гарчаад одоо хүн болгонд одоо ингээд 10-ийн одоо систем гэж яддаг шүү дээ Чингис хааны. Яг түн шиг одоо заавчлаад явах юм бол илүү хөгжиж чадах болохоор би биш бид гэсэн сэтгэлгээгээр Монгол шиг Монголыг бий болгохын төлөө одоо залуус бид одоо л хөдөлж эхлэх хэрэгтэй. Тийм болохоор тэр талаар л илүү их хөгжүүлэх Монголч тал руугаа чиглэсэн үйл ажиллагааг илүү их хөгжүүлэн дэмжих хэрэгтэй гэж боддог. За баярлалаа. Маш сайхан үгийг хэллээ. Тэгээд сурлага хичээл сурлагын өндөр амжилтыг хүсье. Бас сайхан надаарай. Бас наадмын өдрүүдэд хошир бас идэж амжсан уу? Амжсан. Амжсан. Одоо утгагүй иднэ. За тэгээд манай нэвтрүүлгийг үзсэн та
танд баярлалаа. Манайх 7 хоног бүрийн лав гарагт бол танд хүрдэг байгаа. Дараагийн 7 хоногийн энэ цагтаа бас эргээд уулзцай. Тэгээд хамгийн сүүлд наадмын тохиолд болоод бас бүхэн хүчтэй, суман мэрхэн, морд нь хурдан дэлхийд ганцхан Монгол наадмаараа та бүхэн мэд. Сайхан надаарэ гэж хэлье. Баяртай. Баяртай.